Сайн байцгаана уу? Намайг Big Love City. Тэгэхээр өнөөдөр бид TikTok-ын тухай ярина. TikTok бол тэгээд Musical.ly гэдэг компани аппликейшн, одоо өмнө нь Musical.ly гэдэг нэртэй, тэр үе TikTok нэг тийм хятадд нэг тийм зориулагдсан аппликейшн байсан. За, тэгээд одоо тэгээд энэ яг яадаг аппликейшн вэ гэхээр одоо жишээлбэл чи ямар нэгэн дуу тавьж байгаа, эсвэл хошин шогийн юм тавьж байгаа. Тэгэхээр ингээд ам барьж тийм бичлэг хийнэ. Тэгээд яг энэ шиг адилхан Vine гэдэг аппликейшн байсан. Одоо тэгээд нэг зарим бичлэгүүдээс үзүүлье. Одоо жишээлбэл би ингээд шууд хамгийн эхэнд нэг юм бичлэг үзэж байна. Baby. Yeah, boy. You crazy. Down, boy. Look at your cross face. Why you so serious? За, дараагийнх руу орох уу? Хачин аппликейшн. Хүмүүс ямар ч зүгээр хаамаагүй юм хийж яадаг. Тэгээд дараагийнх руу оръё. Одоо би та нарт нэг гадаад хүмүүсээс үзлээ. What do you want from me? Why don't you run from me? What are you wondering? What do you know? Why aren't you scared of me? Why do you care for me? Три полоски, три по три полоски, три. Одоо тэгээд Монгол TikTok-чууд гэхээр нэг ерөнхийдөө ихэнхдээ хошин шог мошин шог тийм бичлэг оруулдаг. Жишээлбэл Улаана гэдэг нэг ах байгаа. Одоо би та нарт үзүүлье. Боов чамайг болдог бол боронзоор хүрээлээд богдуудын орой дээр босоогоо чинь дахих юмсан. Боов чиний алдаргавьяа юу сайхан бэ? За. За, энэ гайгүй байлаа. Энэ гайгүй байлаа. Энэ гайгүй байлаа. Хэлчихье. Энэ гайгүй байлаа. Гэхдээ энэ TikTok бодсноос чи аймар эвгүй бичлэгэд орно. За, одоо би та тэгээд одоо энэ TikTok дээр нэлээ одоо TikTok-оор штэ. Одоо ноднин жилийн 10 10 биш 11 12 дугаар сар мэдэхгүй нэг ийм дууны тренд болоод байсан. Одоо тэгээд энэ cover чинь. Одоо дуэт бүжиг. Damn all these beautiful girls. They only wanna do you dirt. They'll have you suicidal, suicidal, suicidal. Три по три полоски, три полоски. Би танарт хэлсэн шүү дээ. Энэ TikTok дээр ямар ч хүн байж болно. Одоо жишээлбэл энэ нэг жишээ нэ. I tried so hard and got so far, but in the end, it doesn't even matter. I had to fall to lose it. А уралд бодож олон та хүснээ л хий. Би энэ хүнийг буруутгахгүй. Энэ зүгээр дуртай юмаа хийж байна. Тийм болохоор би энэ хүнийг боль ингэж болохгүй гэж тэгэж хүчлэхгүй. Тэгээд дуртайгаа хий. Одоо энэ сүүлийн үед нэг ийм тренд гарчихсан байсан. Тэгээд би одоо нэг Adele-ийн нөгөө Never mind I'll find someone like үзэцгээе энийг зүгээр. Дав. Never mind, I'll find someone like you. I wish nothing but the best for you too. Три, три, три полоски. Never mind, I'll find someone like you. Ooh, I wish nothing but the best. You to the. За, бэлээ, би залбаарчлаа, уучлаарай. Би хийсэн TikTok дээр юу ч хийж болно. Одоо энэ чи эмэгтэй хүн мод хөрөөд мод сөхдөж байна гэх юм ааш. Үзэцгээе. Три полоски, два, три полоски, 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 три полоски. За, одоо TikTok-ийн orc гэж нэг бас нэг юм байна. Нэг хүмүүс хэлээддэг. TikTok orc-нууд, одоо TikTok orc-нууд яадаг вэ гэхээр шүү дээ. Ерөнхийдөө бол яах гээд байгааг нь мэдэхгүй, зүгээр ингэ нэг юм бичлэг байна. Аль эсвэл нэг бичлэгэн дээр дүүтлээ, тэгээд одоо хэрвээ ямар нэг инээдтэй юм их бол тэрийг хийж итгэхгүй, зүгээр хүмүүс харж ичээд хээ хээ худлаа энэ эсвэл зүгээр ингэ харж сууж байна. Вау гэд хараад юм. Хөө, тийм reaction, тийм төрлийн reaction mode гэдэг нэг тийм юм байдаг байхгүй одоо бичлэгэн дээр react хийгээд, одоо би тийм TikTok дээр react хийж байгаа шиг адилхан ингээд react хийдэг. Товч байтал дуэт хийгээд одоо хайшин хажууд нь хамт бүжиглэх гэж байгаа юм хайшин. Яг тэгэж тэгээд хийчин. А бас өөр нэг орк байна. Тэр нь болохоор TikTok дээр хэрүүл хийгээд, одоо TikTok чинь болохоор тийм ингээд гоё бүгдээрээ ингээд fun байдлаар ингээд байж байхад тэр нэр гарч ирэнгүүтээ хэрүүл хийгээд болох. А эсвэл нэг бүр тийм тэнэг юм хийгээд ойлгохдохгүй. Юу тэр бичлэгээр яг юу үзүүлэх гээд байгаа нь мэдэхгүй нэг тийм бичлэг. А тэнийг юм хэлчихье. Одоо энэ бичлэг штэ, одоо би та нарт үзүүлье. This couldn't happen. Энэ бичлэг бол энэ бичлэг одоо энэ чи өөрөө бичсэн байна л да. Хэцүү юм байна. Хөдөлмөр орсон шүү. Энэ бол хөдөлмөр биш ээ. Одоо энэ чи ингэж байгаа байхгүй юу? Эхлээд бичлэг тавьж байгаад одоо ингээд камераар бичиж байгаа штэ. Түн гутаа гараараа ингэхээс өмнө яг ингэж тавьчаад тэг ингээд энэ тийм биш ээ. Энэ хөдөлмөр биш, энэ нэг хэцүү зүйл биш. Энэ хөдөлмөр биш. Энэ хөдөлмөр гэж байгаа бол би бол бүр аймар хөдөлмөрч тийм залхуу хүн биш юм байна. Ойлгоо. Одоо би та нарт хэлсэн шүү дээ. Дуэт дээр яаж инээдтэй байх вэ гэхээр за энэ хүний бичлэгийг харъя л да. Энэ хүний ерөнхийдөө бол дажгүй байна. Ерөнхийдөө боломжийн болж байна. Гоё байна. Гайхалтай. За, зүгээр хаа үзье. This is America. No! This is Patrick! Энэ бол жинхэнэ TikTok. Энэ бол хөгжилтэй, энэ хөгжилтэй байдлыг илэрхийлж байна. Би чамд бичээ өгье. Манайд хүрээд ир. Би чамд бичээ өгье. А одоо та нар нэг ингээд одоо TikTok дээр үзсэн байх, ингээд харан ингэж ирж ирсэн, ингэж ирж ирсэн, ингэж ирж шууд ингэн гутаа ингээд тэнгуутаа ингээд ингэж. Одоо би та нарт тэр манай монгол залуу хийгээгүй шүү. Энэ оригинал нь энэ байгаамаа. Харсан уу? Харсан уу? Энэ оригинал нь хууртагдаж болохгүй шүү манайхан. Энэ бол оригинал. Одоо чи тийм TikTok-ыг Монголоос гадна тийм хайрцагнаас гадна сэтгэж тиймэрхүү тийм хардкор амьдралаар амьдардаг бол гадаад TikTok-ыг үздэг л байх та нар. Одоо жишээлбэл энэ бас тренд нэлээх бас одоо. This is my voice one day on anime. This is my voice 2 weeks on anime. This is my voice 3 weeks on anime. これはアニメで因縁看護たちの声です。 Три полоски. Аа. Энэ бол жинхэнэ контент. Энэ бол жинхэнэ контент. Энэ инээдтэй. Энэ тийм. Энэ бол жинхэнэ контент гэж хэлмээр юм байж байна. За дараагийнх нь. This is my first day of listening to Cardi B. This is my second day listening to Cardi B. Oh my God, you never believe what happened. Oh, I know. Три полоски. Энэ бол инээдтэй. Энэ бол хөдөлмөр. Гэхдээ энэ дүүрээдсэн болохоор тэгээд тооцохгүй. Цаашаа явцгаая. 진정 즐길 줄 아는 여러분이 이 나라의 챔피언입니다. Одоо бас нэг Монгол гадаадгүй ингээд энэ тренд нэг одоо биеийнхаа ингээд би тарган биш ээ. Намайг битгий тарган гэдэг тэгэнгүүтээ бичсэн ингэнгүүтээ би тарган биш гэж байгаа юм шиг мэдэхгүй, би ойлгоогүй. Одоо ингээд одоо би танаас дөөрөх одоо нэг ёсонд ингээд л байгаа юм даа ингээд. Ингэнгүүтээ би бүдүүн. Аа би ойлгохгүй. Би юу ч ойлгохгүй. Намайг алаад гуй. Ингэж хэлмээр байна. Ааруул идээ тэгээд гэж бодох юм. Би нэг инээдтэй гэж бодох уу? Тэнийг гэж бодох уу? Би сайн ойлгож чадахгүй. Тэгээ та нар үз. I'ma make you pump like that. Make you. No. I'ma make you pump like that. Make you. Oh, no. I'ma make you pump like that.